Тэршээ өчигд төрөө дүүргийн 9-р сургууль дээрх шинжилгээний цэг дээр очин иргэд сайн дураараа коронавирусын тандалт илрүүлгийн шинжилгээнд хамрагдаж байгаа нөхцөл байдлыг шалгасан байна. Мөн халдвар гулгаанаас сэргийлэх ажлын хүрээнд нийтийн эзэмшлийн зам талбайд тусгай зориулалтын бодис, давс, дайраг цацах ажлын явцыг шалгаж, эмээлтдэх шалган нэвтрүүлэх товчлон дээр үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчдын байр суурийг сонссон байна. Цагаагаар ирс хүйтэрсний улмаас өглөө оройд цас орж нийтийн эзэмшлийн автоцамуудад халтрага гулгаа ихээр үссэн. Сонгон хайрхан дүүргийн хэмжээнд өнөр төв толгойд баян хөшөө гэсэн дөрвөн төвийн нийтийн эзэмшлийн 51 байршлын 100 гаруй метр квадрат замдлаван цэвэрлэгээ үйлчлэгийг зам цэвэрлэгээний дөрвөн байгууллага хариуц ажиллаж байгаа юм. Нийтийн эзэмшлийн автоцамуудын халтрага гулгааг арилгах зорилгоор өглөө оройд тусгай зориултын тонн төхөөрөмжөнд 4 автомашинаар өдөртөө 17.1 тонн тусгай зориултын бодис 20.9 тонн давсыг цацаж автомашинуудын зорчих хэсгийн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж ажиллаж байна. За нийт эзэмшлийн зам талбай дээр нийтдээ 160 зам талбай үйлчлэгч өдөр бүр одоо замын нуухын цасыг шүрддэг. За цэвэрлсэн цасын болоод хог тээврийн 7 машин одоо ачилт хийгдчихэв. За хүйтэрсэнтэй холбогдуулаад давс, за тусгай хэрэгцээд бодисыг бол зам дээр цацж байгаа. Сонгон хайрханд үүргийн хувьд бол одоо 20-21 оны үйлөл нөөцсөн бол одоо тусгай хэрэгцээний бодис бол 120 тонн, за давс бол 405 тонн давсыг нөөцсөн, за хайрга дайраг бол 50 тонныг нөөцлсөн. Халтрага гулгаа ихтэй байгаа учраас одоо бас өдөр тутам одоо явж одоо бас замын арчилгааг хийж байна. За тусгай хэрэгцээд бодисыг давстаа цацж байгаа. 2020-2021 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд сонгон хайрханд дүр 122 тонн тусгай зориултын бодис, 405.8 тонн давс, 50 тонн дайрга нөөцлжээ. 1-р сарын 6-ны өдрийн байдлаар зам сүрлэгний дүрэн байгууллагад 79 тонн тусгай зориултын бодис, 258 тонн давс, 82 тонн дайргын нөөц үлдэгдэлтэй 450 ширхэг цас сохогч, 200 ширхэг цас хусуур, 890 ширхэг хурцний багаж хэрэгслийг бүрдүүлжээ. 2020 онд улсын нийслэлийн төсвийн хөрөнгөөр гэр орооллын 27 чиглэлд 144,000 м квадрат замдлаа шинээр тавигдсан учраас өмнөх жилүүдээс илүү их давс болсон нөөцийн сарлуу нэмэгдсэн байна. Бид та бүхэндээ сэтгүүлчдийн